Hello, hello, hello. За, юу байна, guys? Өнөөдөр Prank and дүүгийнхаа цүнхийг шалгана. Үеэл дүү шүү. Бас зочинтой байгаа. Орд. Эй. За, манай дүү үеэл дүү. За, одоо өөрийгөө танилцуулах уу? За, танилцуул, танилцуул. За. За. Дээр. Чи яагаад байгаа? Яагаад ч гоо. Жох ийшээс жох хойшоо сууж. За, эндээс юу эр гэж бодож манайхаа. Энэ одоо юу вэ? Тэр үзэж магадгүй даа. Юу вэ? Хараа. Ээж яа жаалгаа чи тэр. Энийг хар даа, guys. Бүр хэвийн боб байна. За, ийш нь тавьчих. Юу л идэж явна даа. За, дараагийнх юм байна. Дараагийнх нь юу байна? За, бас гайгүй. Эмэгтэй хүн, эмэгтэй хүүхэд гэсэнд хэрэгтэй юм байна. За, эндээс харагдсан биш үү? За. Одоо та нарт харуулнаа. Харагдахгүй ч юм байна. Би яагаад энэ хэвийн боовоо гаргаж тавиагүй юм? Би яагаад хэвийн боовоо гаргаж За, ийм юмнууд харагдаж байна. Ийм юм харагдаж байна. За, За, ер нь ийм юм харагдаж байна ер нь бол. За, энийг шашин тавьчих. За. Хоёр дахь нь. Яа. За, хоёр дахь нь. Ох хөөрхий. Гарын тос үжээ. Өө шүүж идэв байна. За, энэ дэвтэр ном ч яах вэ? Бичгийг шалгаад. Бичгийг хамгийн сүүлд шалганаа. Юу вэ? Би тэ наадах чи үлдээ юм байна. Дийн цайны аяга тог байт юм байна. Агаата энэ үн дугуй шалгачихлаа. Энэ энийг А, энэ байт юм дээ. Угаагаагүй байна даа. Энэ юу юм? За. За, гэрийн даалгавраа хийгээгүй шүү. Хийцэн. Хийцэн. Аа, за. За. За, тэгснэ. Сан байдаг шүү. Хөөр хий. Энэ чи ер нь За, ер нь л асуудал юм дээ. Энэ чи пеналын дотор явж явах хэрэгтэй юм шүү. Харин яагаад Аа, энэ бас юу вэ? Сав юм уу хайш? Энэ чи харин аа энэ нэг чаад байдаг байхгүй юу сэн. Бас кроми. Кроми гэдэг юу лээ? Тэгснээ баах үсний болтууд байна. Ирзэн юм. Аа, харин урьдчилан үзэхээр ярьсан юм би ямар өнгө байгаа юм бэ? Хамаг өнгө дээр хоёрыг аваад ирсэн. За, өнгөө дууслаа. Одоо хамгийн Байж бай. Пеналын шалгана. Пенал шалгана. Наадах чи будагнууд. За, энд будагнууд л байна хараа. Ингээл будагнууд л байна. Будаг л байна. Өшөө юу вэ? Зээ. Мм. Мм. Шувуу наадах чи. Охин хүүхдийн шувуу гэхэд аймар гоё тий. Манайс их зүгээр тий. Зүгээр л юм тунгалган юу яхад. Харин аа 15 та шувуу. Дотроо ийм юмтай. Тэгснээ ингэж гүйдэг юм байна хараа. Гоё юм байна. За, пенал. Харин тагийг ундрмай. Оо хөөрхий. Манай дүү жоохон өлөн л дөө. Ундрмай. Туда энэ За, өшөө юу вэ? Энэ хэцүү байгаа юм даа. Харин би надад чи өсөж магадгүй гээд. 6 биш 5 гээд нэгээс 6-ын хооронд 5 гээд. За, энэ бол байх ёстой л юм. Энэ юу вэ? Гоо сайханд чи явах ёстой юм шүү. Үгүй харин. За, ер нь бол ингээл дууслаа пенал нь. За, хэдүүлээ одоо цүнхийн. Шалганаа. Математик номон гэрэн. Нийслэлийн ерөнхий боловсролын 115 дугаар сургууль. Хэлэх нь зөв байсан уу? 115 дахь сургуулийн. За, бичих нь хөөрхөн дүүл юм байна да. За, харуулж. За, харцгаагаарай. За, бас байггүй. Бас байггүй манайхаан. Одоо монгол хэл бүр замбраагүй юм байгаа. Наадах чинь биш. Биш, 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 биш. Энийг үснэ. Наадах чинь ноор ноор. Монгол хэл энэ наа. Яана энийг наа. Арай агаа. Бас дажгүй нооргоо хэрэглэдэг юм байна заяа. Хэд алдсан юм бэ? Харин би ийм үгэн дээр жоохон алдаад байд юм аа. Харин гурван Даалгавраа хийх гэдгийг яагаад алдчихсан байгаа юм бэ? Яагаад аа вар гэдгийг вар гэж бичсэн байна шүү дээ. За, харцгаа. Охоо хий. Мэдчихээ. Нөгөө чадах гэж. Энэ нарг наад чинь нарг. Сонгоны нарг. Чи чи юуны сонгон бэлээ? Математик. Нарг нь ийм байд юм байна. Хоёрхан юу дээр очиж чашаа. За, манайхан байж байгаарай. За, түр саатал гарлаа. Жоохон хоёулаа жоохон гэгээтэй харагдъя л да, тийм үстэй. No. I just know. Аа чи. Жоохон. А энэ дээр жоохон юм байна. За, наадхаа наад тэд номнуудаар энэ ном дээр бас хийсэн юм байгаа. 19 номнуудаар ч яах вэ? Ном лээ зүгээр. За, ингээд ер нь бол боллоо. Өө, дахиад дэлтрээ. Цаашаа. Энэ чаргаар уусанд очоод цаашаа чи. Чи гараа. За, уучлаарай манайхаан. Уучлаарай. Одоо орж болохгүй шүү. За, түр зур. За, түр садал гарлаа. За, одоо дахиад үргэлжлүүлээд. Энэ юу вэ? Таа юу? Оо, энэ манай дүүгийн шоо. Ва, авчирж байгаа юм байна. Нөө эдний дүрдээц юмсан. Маа шууд аваа. Хараа агаад мөнгө аваад зүгээр байв. Энэ юу вэ? Олохгүй байсан чи чихэрч маань явж штэ. Та чи өөрөө дээр ирэхдээ манайд үлдээч ээ. Чихэндээ ингээл гарсан юм да уулна. Та тэгээ унгаагаар би авч. Ямар хүүхэд вэ? Сэжигтэй л байна да. Сэжигтэй л байна да. Түр сад. За, одоо энэ агаас энэ хоёр агаас Зак зак зак. Одоо ингээд боллоо. Үгүй, хоёр талын энийг шалгаач. Оо. Юу вэ? Эмэгтэй хүн гэхэд арай арай. Харин би дээр гоё юм ингээд Цаас ээ. Тэр цэвэрхэн залуу. Дон дон яа. Юу зураг байна? Шүү. Бас л пеналд явах хэрэгтэй. Хей. Би нэг өрөөсөө олохгүй байсан ш. Цүнхэн дотроо авдраа уудал гэж мэдэхгүй чи. Вау, бэдэ. За, манайхан түр садал. Аа, жага. За, асуудлаа шийдлээ. За, юм уцаа гаргаад. За, би дээр. За. Одоо хэдүүлээ prank call хийнэ. Энэ өстө гоё юм байлээ. Роми. Оо, за манайхаан. Зургийг шинэ даръя. Я, я, янзын шүү, янзын. яа. За, яаж байгаа guys. За. Я, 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 я. Дудаг. Дугаа ойлтоо. Та түр зур тийшээ явж заа юу. Уцаа хийсэн. За, зургийг чинь дарцгаая. Я, я, янз шүү, я, я. Чи яах гэдэг юм? Я, янз шүү, я, я. За, одоо ингээ пауз мауз аваарай. Я. Я, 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 я. За, одоо гараа ингэч. Хүүгүүд гараа ингэчих. Охидууд гараа ингэчих. За. Охидууд гараа ингэ. За, одоо харъя. Яа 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 яа, ямар гоё зураг гарч байна. Юу гэнэ чи? Харагдсан шүү. За, энийг бичлэгний дараа асуудал гаргана. За. Я я я я. За, одоо хүүгүүд гараа ингэчих. Яа гоё. Зудаан ч гэдэг шүү дээ. Охидууд гараа, одоо гараа ингэчих охидууд. Яа, охидууд дандаа л зөөр харагдав. Яг энэ та нар дуртай байсан. Я я я. Я. За, пранк эхэлцгээе. Караоке. Энэ уугаар залахгүй. 8 мал. За, манай дүү штэ. Намайг ингэж хадгалдаг. Харж байна уу? Чингис хаан. Би өөрийг нь болохоор TikTok хаан гэж хадгалдаг. За, үеэл би байна гэнэ. Энэ бас манай Монгол зомби байх боломжтой юу? Үгүй ээ. Яагаад гэвэл 100 шатаад үхчин гэж юу гэдэг? Шатаад үсээ. Би наадах чинь бичээгүй. Шатаад үхсэн, өвөл хөлдөөд үхсэн, хавар намар ханиадаар үхчихнэ гэнэ. За, ер нь бол үнэн л дээ. Өөр хүн бичсэн. За, байж байгаарай. За, түр. За, болчихлоо. Байна уу? Аа, сайн байна уу? А, энэ утасны эзэнг нь мэдэх болов уу? За, юу вэ? За, өөрөө бичлэгэнд орсон таатай байна уу? За, байж байгаа түр саадал гарлаа. За, эхэлсэн үү? Явчаад ирэв. За, энэ бол манай дахиад бас үеэл дүү байгаа. Баяртай. Нэ, баяртай гэж авч нэрэ. Пранкад оролцсонд баяр хүргэе. Жоохон бүдүүн хоолойгоор ярих гэж байсан чинь баригдчихлаа. Одоо камер нээсэн шүү дээ. Аа? Та камер нээсэн шүү дээ. Яацаа? Камер нээсэн шүү дээ. Нээгээд харж. Аа, нээрээ тийштэй фейлдсэн байж тээ. Та даалгаврыг хийсэн үү? Yeah. Yes, of course. Аа, ганц оо, авчирсан байдаг ш. Бэлэн байж ирдэг. За, гүзээлзгэнэ. За, тэгж арай. Баярлалаа. За. Дараагийн хүний орж. Одоо хэнийг хуурах вэ? Ай, нөө очиж таныг хуурах уу? Хэлэ. Энэ хэнийг хуурах уу? За, ажилтаа авах. Тэгээ. Үгүй. Учирлаа нэг чууръя. Учир таны харин завгүй шүү дээ. Яагаад? Завгүй шүү дээ. Яагаад? Одоо энэ хүнийг хуурах уу? Үгүй яах юм? Өөр чам таних хүн байна уу? Доороос нэмэх хүн байна. Я би яг тэгэхдээ удаа явах хэрэгтэй юм байна. За. За авахгүй. Мама. За, түр саач гарлаа. Зак, зак. Өөр хэн дээр тоглох уу? Гэрлэгчээр тоглох уу? Наадах чи гэрлэгч биш. Гэрлэг нь юм блэ? Элгээгээ юу? Хэ? Элгээгээ юу? Хүү тоглох уу? Өөр ангаштай надад чи. Элгээгч. За дагаарай. Оо, ээлгээ биш ээ. Цэцгээ гэл шүү дээ. Цэцгээ. А, strawberry. Тоглоно. Хүү агаа болохгүй. Үу. За манай Франк жоохон бүү өжөөд юу. Аа, энэ хүн зүгээр. Ингээд Байна уу? Байна уу? Аа, гуцгүй. Данжаа мартарай. Тэгэхээр strawberry. Йо. Bye bye. Юу нэ? За гэсэн. Шуудгүй. Шуудгүй. Бас явж байгаа надад. Явж байгаа шүү дээ. За дүрсэн адил. Хэдэн удаа зогсоож юм да. Гэж яваа. Хоолой. Бай бай. Мэнги. Байна уу? Харин ундахтай ярих гэсэн. Байна уу? Байна уу? А энэ утасны эзэн муу юм болоо. Байна уу? Тасалчлаа. Би сэрпэгийн дугаар мэднэ шүү. За ер нь Франк бүтэлгүйдэх тийшээгээ л орчлоо доо манайхаа. Тэр Саяны хүн яагаад ийм цүнх шалгасан гэсэн. Яа юу вэ? Шиба шиба Манайхаа юу гэж Үеэл би байна. байна гинэ. Дата захиалсан гэж. Та дата захиалсан. Өөр хаягаар ороод эхэлчих үү? Ингээ. ОК-гийн дугаар чи мэдэх үү? Мэдэхгүй. Аа цаач. Үгүй аав ч мэдэхгүй ОК-гийн дугаарыг эргээ ч мэдэхгүй. Яа яах вэ? Манай пранк гал жоохон бүтэлгүйтчихлээ. Хэдүүлээ тэгэхээр жоохон хууч өрье. За за одоо би ингэж чичээ манайхаа. За өнөөдрийн бичлэг энэ хүрээд дуусчих шиг байна. Хэдүүлээ тэгтээ 2 сар 1 сар пүү пүү хэдүүлээ чи 2 сар бичлэг хийгээгүй байж даа. Энэ юм дандаа ингэдэг. Юу болоод ирэж. Энэ Энэ гэж нас за. Тэгээд бичлэгээ энэ хүргээд дуусгая. Гавтан шүү дээ манайхаа. Тэгээ наадахсаа тэгээ эд харуулаад тах тэгээ. Харин энэ Тэр аавын цуглуул руу авчи. Намайг ингэ баримтчдаг. Бичлэгээ дуусгалаа тэ. За. Надад намайг адаг. Энэ хүрээд бичлэгээ ингээд дуусгая. Та нарт хөгжилтэй байсан гэж найдаж байна. Like, share, subscribe. Оо. Like, share, sub дараарай. Ингээд bye bye. Баяртай. Манайхаа надад намайг адаг. Баяртай.